Сүүлийн үед нүүрс тэврээд л яваад байгаа. Шинжилгээнд явуулсан гэдэг хариу нь ирээгүй байна гэж хүлээгээд байгаа. Ер нь өвөл болохоос өмнө шинжилгээнд явуулчих байсан юм биш үү? Бид нар бөхчүүдийн шээсийг шинжилгээнд өгөөд л улсаараа шинжилгээнийхээ хариу хэлэлцдэг шүү дээ. Үгүй, гадаад руу өмнө нь бол бид нар явуулж ирсэн шүү дээ. Өнгөрсөн жил онцгой байдлын ерөнхий газар ер нь нэлээн хар түүхтэй жил болж өнгөрсөн. Таван ч алба хаагч амь өрсөдсөн. Энэ хүмүүсийн ар гэр үр хүүхдэд Монгол төр ер нь яаж өрөө барагдуулдаг? Нэлээн болж жил сүүлийн 1-2 жил хэд хөрөнгө оруулалтыг бас харьцангуй нэмэгдүүлж байгаа. Тэгэхдээ хангалттай биш. Зарим асуултаа ингээд нэг хэлбэртэж хариулах гээд. Жилдээ ер нь хэдэн удаа Орос явж байна? Одоо Оросуудтай их ойрхон ажилладаг л гэж ярьдаг л да. Цагаан сарын засал номоо Гандантэгчэнлин хийд дээр уншуулдаг уу? Ахынхаа Сайн номун хийд дээр уншуулдаг уу? Аль алинд нь уншуулдаг. Сайн номун хийдтэй холбоотой нэг ийм ном харсан. Энийг харж байсан уу та? Ер нь өстө би нэг зүйлийг одоо нэг амны эрүүл уушны гэж өөрөө ийм асуулт асууж байгаа бол би түрүү хэлсэн. Тэгэхээр Богд уулын тусгай хамгаалтын газар эзэмшихэд аялал жуулчлалын зориултаар л эзэмшдэг. Та тэндээ амьдардаггүй, аялал жуулчлалын зориултаар эзэмшдэг үү? За, би бол ер нь одоо орлого ашиг гэдэг юм тэрийгээрээ л бий болгосон амьдрал. За, дараагийн асуулт маань 2024 оны сонгууль дээр таныг өөртөө зориулж тойрог гаргасан гэж ярьдаг. Зарим нэгэн тэгж харддаг байх.